1980 оноос шинчлэх гугл хийсэн болоо хоёлаа гэл. Тэгэл тооцоогоо гаргадгийн. Тэгэхэд бид нар ч нөгөө хөвлөмгөлийн үйлдвэрт байхад дандаа модог бүгэлтэй хийдэг байсан. Тэгээ тэрний ч нөгөө тоон өндөр байхгүй юу? Сарын төлөвлөгөө чинь одоо 200 300 ширхэг гугл хийдэг байсан чинь модог бүгэлтэй. Тэгэл тэр мэр тоог оруулахад ер нь 100 мянга давчаалах шиг байх шүү дээ. Ер нь баримжаагаар 100 мянга л давна. Доол гэдэг чинь хүүхэлтэй байхгүй. Тэгээ мон гэдэг нь Монгол. Монгол хүүхэлтэй гэдэг нэр. Тэгээд ер нь бол англ дээр нэр нь байхгүй бол гадны зочид юу гадныхан олцоо манай бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг учраас тэгээд Мондол гэдэг нэрээр яВДг байхгүй. Тэгэхээр Мондол гэдэг нэрээ манах чинь 95 онд авсан. 95 онд Мондол хээхээ К байж байгаа. 98 оноос Монголын хөвгөлтийн зураачтай холбоо болоод нэр нь бол Мондолоор үлдсэн байхгүй. Энэ чинь ингээ олон жил болж байгаа болохоор яг энэ Мондол гэдэг нэрээрээ бас олонд танигдаад байна л да. Чин 80 онд төгсж ирээд хөвлөмжмөглийн үйлдвэрт анхны Google-ийн тасаг шинээр нээгдээд бид нар ч ангараа ирж ирсэн үйлдвэрт. Тэгэл одоо тэрнээс хойш энэ урлан маань бол угаасаа тэр хөвлөмжмөглийн үйлдвэрийн одоо үргэлжлэл байхгүй юу? Үргэлжлэл явж байгаа юм. Тэгэл одоо ингээд 48 дахь жилдээ энэ хөвгөлтэй урлаг дээр үйл ажиллагаагаа хийгээд байж байна да. Google цамын маск хоёр бол хамт л явж байгаа. Хамт л хийгдэж байгаа ажлууд. Уран бүтээл хийж байгаа, хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа, тэм хүмүүсээ бүртгэж аваад бүртгэлэг судалдаг. А тэр шугамаараа бол Скватер дүүргийн жижиг дундтай хамтарч ажилладаг. А энэ тэд үзгэслэн гарах. А тэгэл ямар нэг арга хэмжээнд нь а дүүрг нөгөө харьяалалн Скватер дүүрг болохоор манай энэ урланч Скватер дүүргийн харьяа шүү дээ. 7-р хороо. Скватер дүүргийн 7-р хороо болохоор тэгээ жижиг дундтайгаа холбоотой ажилладаг. Тэгээ манах чинь 2005 онд худалдаа үйлдвэрийн тахим аялал жуулчлалын яамнаас гаргасан үзэсгэлэнд тэргүүн байр аваад одоо бэлэг дурсгалын брэнд шилдэг брэнд бүтээгдэхүүн гэдэг цол өргөмжлөлөө авсан байхгүй. Тэгээ одоо тэр Мондол гэд манай Google-ийн нэрэн дээрээ тэр юу н батламж нь явж идэг. 2005 оны үндэсний шилдэг брэнд гэдэг. Тэр үгээрэл одоо бусдаа энэ хуваараа гугл хийж байгаа хүмүүсээс арай ялгарна да. Ихтлүүртэй гэрээтэй. Тэгэл ихтлүүртэй бараа бүтээгдэхүүнээ юу ягаал захиалгын дагуу нийлүүлэл. Тэгэл яг хувь хүмүүсийн захиалгыг авна л даа бас. Хувь хүмүүс нөгөө нэг тедэн ширхэг эдэн ширхэг гэж захиалга өгнө шүү дээ. Тэгээд тэднэрээрээ явна. Манах ч одоо Америк руу гаргаж байна. Солонгос руу гаргаж байна. Аа Уршаа Өвөр Монгол руу гаргаж байна. Герман руу гаргаж байна. Тэгэл яг тэр байнгын захиалагч нар бол би. Бид нартайгаа бол байнгын л харилцаатай ажил. Энэ урлан дээр ирээд захиалгаа өгч болно. Аа юу яаж болно? Mondol Souvenir Shop гэдэг манай пэйж байгаа. Тэрүүгээр ороод манай бүтээгдэхүүнүүдийн дэндээ байж идэг. Тэндээс хараад одоо юугийн захиалж болох уу? Юугийн хийж авч болох уу? Тэр мэрнийга. Тэгээ тэр нь пэйж дээр болохоор утас нь байгаа. Тэгээ тэр утасаараа холбогдоод захиалгаа өгч авдаг. Үчгийнхээ хэр зэрэг авлаа гэдэг нь тайлсан. Энэ юу тухай хийх юм бэ гэдэг. Гэхдээ тэд нар тэгэл энэ одоо хүүхэлдээ яаж шийдэв үү те? Хэдэн жил хийж гэн туршлага ямар байх уу? А одоо олон улсад нэр хүнд нь хэрэв те? Тэгэл тэр талаас нь л бичлэгээж авдаг юм бэлээ. Тэгээд сая урж төр байхаа 45 дээр гарч ирсэн шүү дээ. Япон сувг төр.